За 2018 онд Дархан цаас богд таван улаан хамгаалалт үндэсний аян гэдэг энэ төслийг Жисаев эко салбар байгуулах санаачлан хэрэгжүүлээд өнөөдөр 5-6 дахь жилдээ мод тарьж байна. Хавар намртаа. Тэгвэл гол энэ арга хэмжээг бол манай нэгдсэн үндэсний байгууллага, за байгаль орчин аялал жуулчлалын яам, за сүүлд Монгол Улсын ерөнхийлөгч хөрөнгөсгийн санаачилсан тэр хүмүүсд сан гэх мэт олон нийтийн болон төр захиргааны байгууллагууд ингээм хамтран хэрэгжүүлж байгаа. Тэгээ энэ жил бол айгүй өндөр оролцоотой 600 700 га хүмүүс өнөөдөр ирж 2000 гаруй 3000 гаруй мод ингээд тарих чинь. Тэгээд цаашдаа олон их хүмүүс оролцож энэ залуу байгаа улам дэлгэрүүлээсэ гэж үсэ. Монгол хар маань ингээд сүржигдэг нүлээ нэрвэгдсэн байгаа. Ой мод одоо 8% гээд нэзэлдэг. Тийм учраас бүгд ингээд боломж гарах үйд ингээд мод тарихад өдөртөө оролцоорой гэж уриалмаар байна. Тэгээ хүүхдүүд маань анги ангийн хүрээнд их дэлхийгээ одоо яаж хинтээ юутай хэрхэн яаж хуваалцдаг вэ гэдгийг судалгаа хийсэн байгаа. Тэгээ энэ судалгааныхаа үр дүнд байгалаа ер нь хамгаалах хэрэгтэй юм байна гэдэг ийм шийдвэр гаргаад тэгээд эцэгчүүдтэйгээ хамтраад энэ мод тарих энэ төслийн үйл ажиллагаанд оролцож байгаа маа. Бас өөрийн гараар мод тарихаарч байгаа бас гоё юм аа. Сайн байцгаана уу 84 дэх сургуулийн 12-ын байнгийнхан байна. А бид нар энэ жил төгсгэнг болохоор ерөнхийдөө ингээд одоо улсдаа цаашдын ирээдүйд хэрэгтэй гэсэн үднээс ер нь цэвэрагаар одоо ингээд ирүүлэн их амьдралыг одоо баг нутгийн дүүн нартай бэлтгэх гээд ингээд өнөөдрийг сонгоод мод тарьж байна. Жисе экослор байгууллага хэрэгжүүлж байгаа богдуулаа аврах үндэсний аянд нэгдэж байгаа нийт залуучуудаа баярлалаа. Жисе экослор байгууллага 2018 оноос хойш хэрэгжүүлж байгаа залуу ой төсөл маань магадгүй 10 магадгүй 20 жилийн дараа энд залуу ой үүсцэн дараагийн одоо мод тарих, мод ургах боломжийг бүрдүүлсэн ийм төсөл болохын төлөө бид нэгжүүлж ажиллаж байгаа. Энэ төсөл нь ганц Жисе экослор байгууллагын төсөл биш бөгөөд бид нартай нийтдээ хамтран оролцож байгаа хувь хүн, байгууллагууд, эрхэм найз нар, дүү нар, багчуудтай бас бид нар энэ төлөвшөл мод тарих дадлыг суулгах бид нар гол зорилго байгаа маа. За тэгээ өнөөдрийн арга хэмжээ үнэхээр сайхан болж өндөрлөө. 18 онд анх манай салбар 10 байсан бол энэ жил бид нэр үржээ 500 гаруй хүмүүсийн оролцоотой бид нэр сайхан модоо тарьлаа. За тэгээд ирсэн оролцсон хамтарсан бүх байгууллагууд, албан байгууллагууд болон хувь хүмүүстээ бүгдэнд маш их баярлаа. Тэгээд цааш бидний энэ зохион байгуулж байгаа энэ төсөл маань хэрэгжүүлж байгаа төсөл маань илүү олон нийтийг хамарч хүмүүст хүүхдүүдэд тэр тусмаа энэ мод тарихын ач тус ямар байдаг вэ? Модыг хэрхэн тарьдаг вэ? Дараа нь яаж ургуулж хайрладаг вэ гэдгийг мэдрүүлэх тийм зорилготой төсөл байгаа.